Сайн мэдээ хандагчтай Тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр эхэлж байна. Бид та бүхэнд өнөөдөр олонсод олж байгаа чухал үйл явдлуудыг багцлан хүргэхээр бэлтгэлээ. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсын батлан хамгаалахын яам буюу Пентагоны Орос-Украины дайны талаарх нууц бичиг баримт задарсан тухай мэдээлэл яг одоо дэлхийд нэлээд шуугиан тарьж байгаа. Үүнтэй холбоотой хамгийн сүүлийн мэдээллийг би та бүхэнд шинжлэн хүргэх гэж байна. За тэгэхээр Пентагоны задарсан энэхүү нууц бичиг баримтын дагуу Их Британи тэргүүтэй НАТО-гийн холбоотон орнуудын цэргийн хүчин Орос-Украины дайнд оролцож байж болзошгүй гэж их сурвалжууд өнөө өглөөх мэдээллээ. За тодруулах юм бол 3-р сарын 23-ны энэхүү бичиг баримтанд Их Британиас хамгийн олон тусаа хүчнийх нь Украинд байгаа гэж тусгасан байсан байна. За тоогоор нь авч үзэх юм бол Их Британиас 50 тусаа хүчнийх нь, харин НАТО-гийн орнуудаас гэвэл Латвиас 17, за Францаас 15, Америкийн нэгдсэн улсаас 14, Нидерландаас 1 тусаа хүчнийх нь байна гэж их сурвалжууд мэдээлсэн байгаа. За энэхүү бичиг баримтад тэднийг хаана байрлаж байгаа болон юу хийж байгаа гэдгийг нь тодорхой тусгаагүй. Харин үүнийг Их Британи батлан хамгаалахын сайд шууд мэдээлэл хийж тайлбарлаагүй ч тайлбар өгөөгүй ч байгаа гэсэн уншигчид хуурамч мэдээлэл тархах эрсдэлтэй зүйлсэд шүүлтүртэй болгоомжтой хандах хэрэгтэй гэж өөрийнхөө Twitter хуудасаараа дамжуулан жиргэсэн байна. Өөрөөр хэлбэл Их Британи зүгээс яг одоогийн байдлаар зөвхөн батлан хамгаалахын сайдын энэхүү Twitter дээрх мэдээлэлээс өөр ямар нэгэн албан тайлбар мэдээлэл гараагүй байна гэсэн. За түүнчлэн Орос-Украины дайны хувьд зарим машинууц гих хууцсад бичиг баримтанд Украинчууд энэ хавраас хамгаалах гэхээс илүүтэйгээр давших стратеги төлөвлөж байгаа гэж тусгасан байсан гэж мэдээлж байна. За эдгээрийн хувьд гэвэл Орос-Украины дайнд олон улсын цэргийн хүчин нууцаар оролцож байгаа болов гэх таамаглал гараад угтаа жилийн хугацаа өнгөрч байхад энэ мэдээллүүд гарч ирж байгаа гэсэн. Иймээс ч Пентагоны нууц бичиг баримт задарсан үйл явдал нь дайны эргэн тойрон дах олон нийтийн хэдийн үсэд байсан таамаглалыг баталчлаа гэх хэлэлцүүлэг өрнөд ихэлсэн байна. За Америкийн нэгдсэн улсын засгийн газрын хувьд өчигдрөөс эхлэн зарим мэдээллийг няцаах арга хэмжээг авч эхэлсэн. Тухайлах юм бол Америкийн нэгдсэн улс бүгд найрамдах Солонгос улсын батлан хамгаалахын сайдтай холбогдож тус улсын ерөнхийлөгчийн тамгын газрыг нууцаар тагинсан гэх мэдээллийг няцаагаад байгаа. Харин хамгийн сүүлийн үеийн мэдээллийн хувьд гэвэл Египет улс 40 мянган пуужин үйлдвэрлэж Оросын холбооны улсад нийлүүлэх гэж байгаа гэх мэдээллийг Пентагоны нууц бичиг баримтаас илрүүлсэн гэж их сурвалжууд мэдээлж байна. За энэ мэдээллийгч мөн талууд няцаагаад байна. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсын албаныхан нууц бичиг баримтуудыг задлсан этгээдийг одоо хүртэл хайх үйл ажиллагааг явуулж байгаа гэж мэдгдсэн. За ийхүү Пентагоны Орос-Украины нууц бичиг баримтууд задарсантай зэрэгцэн Оросын холбооны улсын төрийн дум цэрэг татлагаас зугатахад улам л хэцүү арга хэмжээ авч эхэлсэн байна. Тодорхойлох юм бол цэргийн албанд татагдсан хүмүүсийг хилд авахыг хориглож байгаа. За мөн цахим цэргийн зарлаг хэрэгжүүлэх юм байна. За эдгээр тарин Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин гарын үсэг зурх дутуу байгаа гэж. Тэгэхээр барууны хэвлэлд Украинд хавраас илүү одоо давшилтад арга хэмжээ авч эхлэнэ гэсэн мэдээлэл задарсны улмаас Оросын холбооны улсын төрийн дум ийм одоо цэргийн хүчнээ чангатгах шийдвэрүүд гаргуудаа гэж таамаглаж эхэлсэн. За хэдий Пентагоны алдагдсан энэхүү бичиг баримтын үнэн зөв байдал тодорхойгүй хэвээр байгаа ч аль хэдийн улс орнуудын улс төрийн үйл ажиллагаанд ийхүү нөлөө үзүүлж эхэлсэн байна. Дараагийн мэдээллийг хүргэе. Олон улсын валютын сангаас жил тутмын тайлан мэдээ болох дэлхийн эдийн засгийн төлвийг нийтэллээ. За тайлан энэ 7 өнөخت тохиож байгаа дэлхийн банк болон олон улсын валютын сангийн удирдлагуудын жил тутмын уулзалтын үеэр танилцуулсан байгаа. Энэ талаар бид та бүхэнд товчхон хүргэе. Тэгэхээр олон улсын валютын сангийн судлаач шинжээчд 2023 онд дэлхийн эдийн засаг ердөө 2.8% өснө гэсэн ийм тооцоолыг хийсэн байгаа. Тэр өнгөрсөн онд дэлхийн эдийн засаг 2021 оны 6% өсөлтөөс 2.61%-ээр буурч 3.4% өсөлт үзүүлсэн байдаг. Өөрөөр хэлэх юм бол дэлхийн эдийн засгийн өсөлт жил ирэх тусам сүүлийн 3 жилийн хугацаанд ийхүү удаашширсаар байна гэсэн үг. За мөн цаашдаа боيو ойрын 5 жилдээ 3% өсөлт үзүүлнэ гэдгийг олон улсын валютын сангийн шинжээчд онцлсан байна. Тэгэхээр холбооны бүгд найрамдах Герман улс, Япон, Америкийн нэгдсэн улс зэрэг хөгжингүй орнуудын эдийн засгийн дундаж өсөлт дунджаар 2% хүрэхгүй гэсэн тооцоол нь гарсан байгаа. За таамаглал ёсоор хэрэг болвол энэ нь
1990 оноос хойш хамгийн тааруу үзүүлэлт болно гэдгийг судлаачид анхааруулж байна. Тэгэхээр олон улсын валютын сан нь олон улсын валютын систем болон дэлхийн эдийн засгийн өсөлт, санхүүгийн тогтвортой байдлыг хангахад анхаарч ажилладаг, за мөн шийдвэр гаргах түвшинд зөвлөмж боловсруулдаг ийм олон улсын томоохон субъект. А тиймээс ч энэ байгууллагаас нийтлсэн аливаа судалгаа, тайлан мэдээ, зөвлөмжүүдийг улс орнуудын бодлого төлөвлөгчд болон олон улсын шинжээчд анхааралтай ажигладаг. За энэ удаад ийхүү олон улсын валютын сангаас дэлхийн эдийн засагт харьцангуй сөрөг хүлээлт тавьж байгаа нь бодлого төлөвлөгчдөд баримтлж байгаа бодлого шийдвэрүүдэд эргэн харах хэрэгтэй боллоо шүү гэх юм анхааруулгыг өгч байгаа юм. За харин эдийн засгийн өсөлт удаашрахад хамгийн ихээр нөлөөсөн зүйл нь банкны системийн хямрал байна гэдгийг судлаачид дуу нэгтээгээр санал нийтж байгаа. Тэгэхээр сүүлийн үед ойр ойрхон тохиохсон томоохон банкнуудын дампуурлын улмаас банкуд эрсдлийн удирдлагаа чангаруулж зээл олголтоо багасгах эрсдэл үүсэж байгаа. За нөгөө талаас хадгаламж болон хувьцаа эзэмшигчдийн итгэл алдах нь нөхцөл байдлыг улам хүндрүүлж байна. Тэгэхээр банкуудын зээл олголт багасгах нь бизнес эрхлэгчдийн татах боломжтой хөрөнгө оруулалт багасж байгаатай ижил гэдгийг салбарын мэрэгчлүүд хэлж байгаа. Тэгэхээр хөрөнгө оруулалт багасгах нь үйлдвэрлэлийг бууруулж эдийн засгийн хөгжлийн хурдыг сааруулах үр дагавар тагны судлаачид үндэссэн байна. За бас нэгэн чухал тооцооллыг энд дурдах хэрэгтэй. Олон улсын валютын сангийн шинжээчид инфляцийг харин удаашрна гэсэн. Тодорхойлох юм бол энэ онд 7%-тай 2024 онд 4.9%-тай гарна гэж тооцоолсон байгаа байна. А хэрвээ таамаглах ёсоор болох юм бол 2024 оноос дэлхийн эдийн засаг иргэн сэргэж чиглэх боломжтой гэсэн нь харин сайн мэдээ болж байгаа маа. Өргөжлөлт хөтөлбөрийн хэсэгт та бүхэнд дахин нэгэн чухал тайланг товчлон хүрэх гэж байна. Гэтэ энэ удаад дэлхийн уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой сайн мэдээ болсон байгаа. Тэгэхээр дэлхийн эрчим хүчний үйлдвэрлэл, хэрэглээ, ялгаруулалтын талаар хамгийн сүүлийн үеийн мэдээллийг багтаас нэгэн судалгаа нийтлэгдсэн байна. За 2022 онд дэлхийн нийт эрчим хүчний хэрэглээний 12% салхи болон нарны эрчим хүчнээс бүрдүүлсэн байгаа. Энэ нь түүхэн дээд хэмжээ болж байгаа бөгөөд Их Британик бүхэлд нь цахилгаанаар хангах хэмжээний эрчим хүч болж байна гэдгийг судалгаа хийсэн судлаачид онцолж байгаа. За энэхүү үр дүн уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг хийгдэж байгаа хичээл зүтгэлийн үр дүн хэмээн олон улсын хэвлэлүүд нь онцолж байна. За мөн өнгөрсөн онд салхи болон нарны эрчим хүчний үйлдвэрлэл 19% өссөн байгаа. Тэгэхээр нар салхийг эрчим хүчний сэргээгдэх. За тэр дундаа маш цэвэр их сурулж гэж тодтгодог. Тэгэхээр сэргээдэх эрчим хүчинд цөмийн болон усан цахилгаан станцуудыг оролцуулан тооцох юм бол 2022 онд цахилгаан үйлдвэрлэлдэх сэргээгдэх эрчим хүчний эзлэх хэмжээ нь 39% өссөн байгаа. Тэгэхээр энэхүү судалгааг Лондон байршилтай эрчим хүч уур амьсгалын судалгааны бие даасан төв болох Эмбер төвийн судлаач нар боловсруулсан. За ингэхдээ дэлхийн цахилгаан эрчим хүчний эрэлтийн 93 гаруй хувийг хангадаг 78 орны мэдээллийг багтаасан юм байна. За мөн нүүрс хүчлийн хий хамгийн ихээр ялгаруулдаг 10 улсын мэдээллийг нь оролцуулсан. За энэхүү 10 улс нь дэлхийн нийт нүүрс хүчлийн хий ялгаруулалтын 80% дангаараа бүрдүүлдэг гэсэн. Тэгэхээр нүүрс хүчлийн хий ялгаруулалтад ихэнх хувийг бүрдүүлдэг түүхийн нүүрсний хэрэглээ 2022 онд харин мэдгэтгүүц буурсан байна. За эрчим хүчний үйлдвэрлэлд эзлэх хэмжээ нь харин ердөө 1.1% өссөн гэдэг нь өөрөө маш бага хэмжээ болж байна гэсэн. За мөн хийн эзлэх хэмжээ 1.2% буурсан байна. Тэгэхээр сая хэлсэнчлэн эрчим хүчдэх нүүрс болон хийн хэрэглээ төдийлөн их хэмжээгээр буурагуч нөгөө талд сэргээгдэх эрчим хүчний үйлдвэрлэл 19% өссөн гэдэгт байгаль орчны мэрэгчлэнүүд ийхүү сайшаалтай хандж байгаа. За үүнээс гадна өнгөрсөн хугацаанд нүүрс болон хийн хэрэглээ тогтмол өсөлттэй байсан гэдгийг сануулах нь зүйтэй бөгөөд анх удаа ийхүү буурсан байна. Тэгэхээр энэхүү үр дүнд хүрэхэд хамгийн ихээр хувь нэмрээ оруулсан улс нь бүгд найрамдах Хятад ард улс гэдгийг судалгаа бэлтгэсэн судлаачид онцолж байгаа. За тухайлах юм бол цахилгаан үйлдвэрлэл нь нийт нүүрс хүчлийн хийн 3.1% бүрдүүлдэг салбар. А тиймээс ч бүгд найрамдах Хятад ард улс 2022 онд цахилгаан үйлдвэрлэлтэд зориулан нарны энергийг хүлээж авах юм панелуудыг одоо хэрэглээнд ихээр нэвтрүүлж томоохон хэмжээний бүтээн байгуулалтыг хийсэн байгаа. Тэгэхээр бүгд найрамдах Хятад ард улс төдийгүй олон улс орнууд нарыг сэргээгдэх эрчим хүчний найдвартай бөгөөд хямд их сурулж хэмээн хүлээн зөвшөөрч хэрэглээнд нэвтрүүлсээр байгаа. За өнгөрсөн онд дэлхийн дахинд нарны эрчим хүчний үйлдвэрлэл гэхэд дангаараа 24% өссөн байгаа. Тэгэхээр нүүрс хүчлийн хий ихээр ялгаруулдаг улс орнууд цаашид ч энэ хурдаараа цэвэр энерги их үүсвэрүүдийг хэрэглээнд нэвтрүүлсээр байх юм бол дэлхийн дулаарлыг 1.5 цест барих дэлхийн нийтийн зорилтод одоо энэхүү дүндээ хүрэх боломжтой хэмээн судлаачид эцсэд нь онцлсан байна.
Улс орнууд олон жилийн дайн тулаан тэмцэл үүсний эцэст эрхчлэл хүний эрх гэх ойлголтуудыг ухамсарлаж үүнийгч дэлхийн өнцөг болон бүрт хэрэгжүүлсээр ирсэн. А гэвч өнөөдөрч гисэн суур эрхээ эдэлж чадахгүй нөхцөл байдал ойрох дорнодод үүсцэрлэн. А нэг талаас улам дорцсоор байгаа. Тухайлах юм бол талибууд засгийн эрхэнд гарсны дараа Афганистанд эмэгтэйчүүд сурч боловсрох зарим салбарт ажиллах эрхээ хасуулаад байгаа. Хамгийн сүүлд гэхэд талибууд афган эмэгтэйчүүдийг нэгдсэн үндэсний байгууллагад ажиллахыг хориглосон. Энэ шийдвэр гарсны улмаас тус улсад нэгдсэн үндэсний байгууллагад ажилладаг эрэгтэй ажилчдын ч мөн эмэгтэйчүүдийнхээ хамт гэдгийг илэрхийлж ажилдаа явахаа больсон байгаа юм. Үүний дараагаар нэгдсэн үндэсний байгууллага Афганистан дахь үүрэгт ажил эрхэм зорилгоо иргэн нэг харахад хүрээд. Тэр өнгөрсөн 7 хоногт энэхүү шийдвэр гарсан бөгөөд нэгдсэн үндэсний байгууллагын зүгээс талибуудын энэ шийдвэр нь олон улсын эрхцүүд нийцэхгүй байна. Тиймээс биелүүлэх боломжгүй гэж мэдгдсэн, эсэргүүцсэн. Зөвгөр зогсохгүй афган хүмүүст хүрч болох тусламж дэмжлэгийг талибуудын энэ шийдвэр зогсоосон тохиолдолд тэд өөрсдөө хариуцлага хүлээх ёстой гэж хэлсэн. А тиймээс 5-р сарын 5-ны хүртэл нэгдсэн үндэсний байгууллага Афганистан дахь үйл ажиллагааныхаа хяналт шалгалтын ажилд орох гэж байгаа юм. Тэр Афганистанд нэгдсэн үндэсний байгууллага 400 гаруй эмэгтэй ажилчнаа ажилуулдаг. За талибуудын хувьд энэ мэт шийдвэрүүдийг харин шат дараатайгаар сүүлийн 2 жилийн хугацаанд бол гаргасаар байгаа. За тухайлах юм бол өнгөрсөн оны 12-р сард Афганистанд ажилладаг төрийн бус байгууллагын эмэгтэйчүүдийг ажиллахыг зогсоож, за улмаар олон ч олон улсын байгууллагууд тус улсаас гарахаас үйл ажиллагаагаа зогсоохоос өөр сонголтгүй нөхцөл байдалд үлдээсэн. Харин өнгөрсөн 7 хоногт онцгойлон зөвхөн нэгдсэн үндэсний байгууллагын эмэгтэй ажилчдын эрхийг одоо зөрчих юм шийдвэр гаргаснаар олон улсын хамтын нийгэмлэг ийхүү шийдэмгийн хандлагад хүргэж байгаа юм. Тэгэхээр дэлхий дээр ямар ч ус нэгдсэн үндэсний байгууллагын ажилчдыг эмэгтэй хүн болохоор л ажилуулахыг хориглосон ийм шийдвэр огт гаргаж байгаагүй. За 2021 оны 8-р сард талибууд ийхүү засгийн эрхэнд гарснаас хойш эмэгтэйчүүд гэрээсээ гадуур нүрээ халахлж явах, за төрийн ажил хийх аль эсвэл дотоодын болон олон улсын байгууллагад ажилладаг бол эрэгтэй хүний хяналтанд ор заавал хамт байх зэрэг хоригуудын дор амьдарч байгаа. Тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллагын мэрэгчлэнүүд афган эмэгтэйчүүдийн амьдрал дээсэн дөрөөн дээр байна гэдгийг удаа дараалан сануулж байгаа. Талибууд засгийн эрхэнд гарсны дараа Америкийн нэгдсэн улс тэргүүтэй холбоотнууд Афганистаны гадаад валютын нөөцийг 7 тэрбум доллараар зарцааж олон улсын санхүүжилтийн зогсоох юм арга хэмжээг одоогийн байдлаар аваад байгаа юм. За улс орнуудын ялангуяа томоохон их гүрнүүдийн хоорондын өрсөлдөөн технологийн салбарт сүүлийн үед маш ихээр илэрч байгаа. Зөвхөн нэг жишээ бол Бүгд Найрамдах Хятад Ард Улс. Тэгэхээр Бүгд Найрамдах Хятад Ард Улсын технологийн салбарын тэргүүлэгч гүрэг болох Alibaba өөрсдийн гэсэн хиймэл оюун ухаантай чатбот гаргахаар төлөвлөж байгаа гэдгээ зарлалаа. Энэ нь Тонги Чанвэн гэх нэртэй бөгөөд 1000 асуулт асуун хариулт ирэх гэсэн утгатай байна. За одоогоор англи нэрийг нь хараах зарлааг байгаа. За энэ нь чат GPT шиг буюу хүний асуусан асуултанд хариулдаг байх бөгөөд ирээдүйд өрсөлдөхүйц байна гэдгийг Alibaba-гийн удирдлагууд хэлээд байгаа. За тэдний зүгээс үүнийг ойрын ирээдүйд бизнес нэвтрүүлж эхэлнэ гэсэн. Харин хараахан хизээ хэрэглээнд нэвтрэх талаар онсаар товыг нь зарлааг байгаа. Тэгэхээр сүүлийн саруудад дан ганц Бүгд Найрамдах Хятад Ард Улс гэлтгүй Google, Baidu зэрэг томоохон технологийн компаниуд өөр өөрсдийн чат GPT шиг чатботыг бол танилцуулаад байна. За Alibaba-гийн хувьд өөрсдийн хиймэл оюун ухаантай чатботыг хийж байгаа гэдгээ энэ оны ихээр анх зарлаж байсан бөгөөд Ажмаар тус компани ажлын аппликейшн дээр нэвтрэх гэдгийг хэлсэн. За мөн энэ нь Хятад болон Англи хэлээр ажиллах боломжтой гэдгээрээ онцлог болж байгаа. Харин үйлдэлүүдийнх нь хувьд хурлын тэмдэглэл хөтлөх, имэйл бичих, бизнесийн санал тавих зэргийг хийж чадхаар ийхүү бүтээж байгаа юм байна. Тэгэхээр чат GPT өнгөрсөн оны 11-р сард гарснаас хойш чатбот технологиг сонирхох хүмүүсийн тоо мэдээж хэрэг олширсан. За Microsoft-ийн хувьд чат GPT-ийн хөгжүүлэлтэнд хэдэн тэрбум амрикт долларыг зарцуулсан. Одоогоор чат GPT-ийн хайлтын систем болох Bing-д нэвтэрсэн байгаа. Харин ирээдүйд чат GPT-ийн хувилбаруудыг Office, Word, Excel, PowerPoint болон Outlook дээр нэвтрүүлнэ. За ийхүү дэлхийд дахин хиймэл оюун ухааныг өдөр тутмын амьдралдаа ашиглах нь цаг хугацааны асуудал болоод байгаа юм. Тухайлах юм бол Goldman Sachs-аас ирээдүйд хиймэл оюун ухаан 300 сая ажлын байрыг оруулно гэх судалгаа гараад сарын хугацаач өнгөрөөгүй байхад ийхүү томоохон технологийн компаниуд өөрсдийн чатботыг нэвтрүүлж эхэлж байна. За гэхдээ нөгөө тэгвэл зарим улс орнууд хиймэл оюун ухаанд болгоомжтой хандах
байх хэрэгтэй гэдгийг мөн сануулад байгаа. За өчигдөрлөхөд бүгд найрамдах хятад ард улсын кибер орчны зохицуулагчид нэгэн хуулийн санаачилгыг дэвшүүлсэн. За энэ хуулийн дагуу үнэн зөв мэдээллийг ашиглан технологи хөгжүүлэх ийм хариуцлагыг тухайн компаниуд үүрэх болж байгаа. Өөрөөр хэлэх юм бол ChatGPT-ийн зарим мэдээлэлд буруу хариултыг үнэн зөв мэд бичих тохиолдлууд гардаг. Иймээс хуурамч мэдээлэл тарах эрсдэл тодорхой хэмжээнд байдаг. За мөн дата мэдээллийн аюулгүй байдал алдагдхаас сэргийлэх шалтгаанаар Итали улс энэ сарын эхээр ChatGPT-г хориглуулж байгаа юм аа. This powerful AI chatbot has taken. Дэлхийн тойронд болж байгаа бусад үйл явдлуудыг одоо үзэж та бүхэнд товчоор хүргэе. Танай ерөнхийлөгч цаан байна. Өнгөрсөн 7 өнөخت Төв Америкт альчлахдаа Америкийн нэгэн улсаар дамжин тус улсын төлөөлөгчдийн танхимын дарга Кевин Маккартитэй уулзсан. Энэ үеэр буюу 4-р сарын 10-ны хүртэл 3 хоногийн турш Тайваны ойролцоо бүгд найрамдах хятад ард улс харин цэргийн сургалт хийсэн. Тодорхойлох юм бол Тайваны батлан хамгаалахын ямнаас хятадын 8 хүлэг онгоц Тайваныг тойрсон усан замд үзэгдсэнийг баталсан. Үүнийг харин цаан байна шүмжилж бүс нутагдах замналхийлэл гэж хэлсэн байна. За бүс нутгийн томоохон орны хувьд энэ үйлдэл байж боломгүй юм гэж тэрээр өөрийн Facebook хуудаснаа бичжээ. Хятадын хуульч Сүй Жион нь 20 жилийн турш тус устдах хүний эрхийн асуудалтай тэмцэж ирсэн. Гэвч тэрээр 14 жилийн яс сонссон нь Ши Жинпиний засаглалын үед хүний эрхийн асуудлаар хамгийн урт хугацааны яс сонссон хүн боллоо. Харин түүний хамтран зүтгэгч Дин Жиашид төрийн эрх мэдлийг урвуулан ашигласан хэрэгээр мөн 12 жилийн яс сонсгочээ. Тодорхойлох юм бол 50 настай Сүй 55 настай Дин нарыг 2019 оны 12-р сард зүүн өмнөд хэсгийн Шамин хотод бусад идэвхтнүүдийн хамт нэгэн цуглалтад оролцсны дараагаар эрх баригчид баривчсан байна. За эрх баригч тэдний хэрэг төрийн нууцтай холбоотой гэсэн бөгөөд шалгах үйл ажиллагаа бүтэн жил үргэлжилсэн эцсийн хүү ялсан байна. Ялдагтаас өмнө Сүйжион өөрийн өмгөөлөгчөөрөө дамжуулан нэгэн мэдэгдэл хийсэн. Түүний мэдэгдэлд энэ цаг үед ардчилсан хятад улс бүрэлдэх учиртай бид дараагийн үедээ үүнийг үлдээж болохгүй гэжээ. Хятад эмэгтэйчүүд гэр бүл зохиохоосоо илүү хувийн амжилт, карьертэй анхаардаг болсон тус устдах төрөлтийн төвшин буурах хамгийн гол хүчин зүйл болж байна. Түүнчлэн хятадд ахмад наснуудын тоо нэмэгдэж, дэлхийд хамгийн их хүн амтай гэсэн байр сууриа энэтхэг улсад тун удахгүй алдах магадaltaй байгаа юм аа. Хятадын засгийн газар 2016 онд нэг хүүхэд бодлогоо цоцолж, 2021 онд хүүхэд төрөл хязгаарлалтыг мөн боловсон. Тухайлбал хятадын үндэсний статистикийн хороноос 2022 онд тус устсан хүн ам 1 тэрбум 1412 болсон нь 2021 оны 1 тэрбум 1413-аас буурсан тухай мэдээлсэн. Түүнчлэн хүн амын өсөлтийн хурд 1960 оныхоос анхудаа буурсан үзүүлэлтэд гарсан. Super Mario Bros. Шинэ кино нь дэлхийн бүх цаг үеийн хамгийн амжилттай хүүхэлдэйн киноны нээлт болж бокс оффисын дэд амжилтыг эвдэж чадсан байна. Жүжигчин Крис Праттийн гол дүрд нь дуу оруулсан энэхүү кино нь нээлттэй хийсэн ихний 5 хоногтой дэлхийд даяар 377 сая Америк долларын ашиг олжээ. Энэ нь Frozen 2 хүүхэлдэйн киноны эзэмшиж байсан 358 сая долларын амжилтыг давсан явдал болж байгаа. За кино шүүмжлэгчид энэ амжилтыг ховор тохиолдол хэмээж 2023 оны ашиг орлогоор тэргүүлсэн киногоор тодорхой магадлал нь өндөр байна гэж тавьжээ. Тэгэхээр зин гадаад мэдээний хөтөлбөр үзэж та бүхэнд хүрэлээ.